За та бүхэнтэй өглөөний мэнд хүргэе. За энэ докторийн төсөлтэй холбоотой тав дахь цаалттай холбоотой асуудал дээр нэгэн бас анхаарах хэрэгтэй гэж харж байгаа. 1072 хувьцааг Монгол улсын иргэн бүр хүртэж байгаа гэд бид бүхэн нэгэн сенсацтайгаар бас итгэжүүлт хийж Монгол орон даяар нэгэн хөл хөөрцөг болцгоосон. Гэсэн хэдий боловч энэ маань өнөөдөр хүртэл өгөөж өгөхгүй байгаа. Тэгээ иргэд маань ч гэсэн энэ хувьцаа байгаа хэсэгтээ энэ хувьцаа нь баталгаатай хэсэгтээ эргэлзчихсэн тийм л цаг хугацаа байна. Эрдэнэс таван толгой компани маань сүүлийн жилүүдэд ашигтай ажиллаад байдаг. Гэсэн мөртлөө иргэддээ хувьцаа хувь шигэ хүртээдэггүй. Тэгвэл хувийн компаниар бодъё л да. Тухайн хувийн компани ашигтай ажилласныхаа ажиллаад ногд ашигаа авахгүй 1-2 жил болох юм бол хувьцаа эзэмшигч нар маань яах вэ? Мэдээж шүүхэд хандна. Түүнтэй холбоотой нөхөн төлбөр баахан л асуудал босч ирнэ. Нөхөж олох асуудал босч ирнэ. Гэтэл иргэд маань 1072 хувьцаа эзэмшиж байгаа мөртлөө ногд ашигаа авахгүй яваад байгаа нь хэр зүй зөвхөстэй юм бэ гэж. Тэгэхээр би чин зэрэг гишүүний тэр гаргаад байгаа энэ 1072 хувьцаа эзэмшиж байгаа иргэд маань хувь шигэ бол нөхөж авах ёстой гэдгийг бол санал нэгтээ дэмжиж байгаа юм. Хууль нь байгаад энэ одоо хувьцаа нь өөрөө үнэхээр л одоо үнэт цаасуулаа баталгаажсан юм бол бид хуулиа биелүүлж иргэн болгондоо энэ хувьцаагаа хувьцааны ашиг шимийг компани ашиг шимээс олгож явах ёстой. Тэгэхээр энэ тогтоол албажч гарснараа энэ мэт алдаа тогтолцоо дахиж одоо гарах үед илүү сайн бодож боловсруулж энэ одоо хөрөнгийг бий болгох эргэлтэнд оруулах тал дээр онцгой анхаарч ажиллах хэрэгтэй гэдэг байр суурьтай байна. Тэгээд хоёрдугаарт нь би урдны байнгын хорооны хурал дээр санал гаргаж ирсэн. Төрийнчин компаниудыг бид олон нийтийн оролцоотой болгоё гэдэг дээр бол гишүүн болгон л ярьж байгаа. Тэгвэл хамгийн наадзах нь 5-7 компаниас авахуулаад бид нар олон нийтийн болгож эхэллээ. Олон нийтийн болгосноороо менежмент сайжирна, засаглал сайжирна, цаашлаад үр өгөөж сайжирна. Янз бүрийн булхай ловер болж утгагүй байгаа бүх зүйл гарах үе таалга хаагдна гэж шаарч байгаа. Тийм учраас Эрдэнэс таван толгой компанийн хувьцааг иргэдэд олгохдоо 34-оос доошгүй хувийг олгоё гэдэг санал гаргасан. Иргэдэд олгоё. За одоо манай Баттөмөр гишүүн тэргүүтэй гишүүд маань бас яг үүнтэй ижил төстэй саналуд гаргаад явж байлаа. Энэ санал дэмжигдээ явсан. Тэгэхээр энэ санал одоо санал хураана гэж ойлгож байгаа зүгээр дараа. Энэ тогтоолын төсөлтөөр орох уу? Байхгүй байгаа учраас би асуугаад байна. Уулын байнгын орооны хурлаар энэ асуудал яригадаад Эрдэнэс таван толгой одоо хувьцаа компани 34-оос доошгүй хувь нь иргэдэд олгоё гэдэг дээр санал дэмжигдсэн. Эндээр нь хариулт авъя. За баярлалаа. За бат ажлын хэсгийн ахлагч Батэрт нэг шиг хариулж байгаа. За батлагч гишүүнтэй санал нэг байгаа. Ер нь бол одоо үндсэндээ улсын их хурлын гишүүд бид нар чинь энэ засгийн газрын хүрээний компаниудынхаа үйл ажиллагааг тэр өөрхийн чадахгүй байгаа шүү дээ. Яагаад тэгэхээр энэ чинь өөрөө гүйцэтгэх засаглалын ажил. Засгийн газрын ажил. Тэндээс хүмүүсийн томилж байгаа. Гэхдээ тэгээд ингээд томилж байгаа хүмүүс нь болохоо цааш харж байгаа дэлхийн онцгийн гэрээ хийгээд явчихдаг. Нууц гэрээч байдаг юм уу? Обжект гэрээ. За тэгээд одоо үн ханшин дээр нь мэдхгүй хаанаасаа тогтоод гин. Дундаас нь одоо нөгөө юу гэдэг вэ? Ашиг гаргаач байдаг юм уу? Ингээд ян занзын зүйл хийчихэд байгаа шүү. Энэ болгоныг бид нар чинь хэн чадахгүй байгаа байхгүй. Та чадах юм, би чадах юм, энд байгаа гişүч чадах юм байхгүй. Тэгэхээр энэ биржийн тухай хуулийг баталсантайгаа уялдуулаад энэ одоо улсын хурлын тогтоолыг улсын хурлын даргаас болон энэ бид бас ярьж ягаад үдирдэмж гаргаад ингээд энэ тогтоолын төсөл гаргаад явуучих.
Тэгэхээр тантай бол санал нэгтгээр энэ хэрвээ тогтоол гарснаар өөрөөр хэлбэл одоо олон нийтийн хяналт оролцоог нэмэгдүүлэх, за ингээд хөрөнгийн биржид бүртгэлтэй компани болсноор нөгөө нэг дураараа дөрөгдөг зүйл маань бол алга болох юм аа. Өөрөөр хэлбэл нээлттэй одоо биржлэр харагдж байгаа. За тэгэл одоо нэг 1072 хувьцаа буюу одоо сүүлд нэмэгдээд одоо нэг 3.45 сая ард иргэд маань төлөөлөл нь энэ компани удирдлагад бас тодорхой хэмжээгээр хяналт хийгээд явах нээлттэй болох энэ бүх боломж олдсон маань гарах юм. 1072 маань өнөөдрийг хүртэл бол нөгөө хадгын юуны хөрөнгө биржтэйэр бол компани болж чадаагүй, тэндээ нь бол эргэлтэнд ороог байгаа шүү. Төвлөрсөн хадгаламжийн газар хадгалаатаа бүртгэлтэй байгаа удаа болохоос ш яг биржтүүгээ ороогүй. Одоо компани систем дээр бол одоо хөрөнгийн бүртгэлтэй компани бол чадаагүй болохоор эргэлтэнд ороог болчиход. Тэгэхээр энд нь эргэлтэнд оруулах хяналтын сайжруулалт гэдгээр бол цаашдаа бол энэ алдаа дутагдлаа хаахын тулд энэ юу маань орж иж байгаа. Тогтоолын төсөл маань орж иж байгаа. Хоёрдугаарт таны оруулж ирсэн санал байж байгаа. Нийт хувьцаа Эрдэнэ Сан Толгой компани нийт гаргасан энгийн хувьцааны 34-өөс доошгүй хувийг иргэдэд эзэмшүүлэх асуудлыг судалж танилцуулахаа гэд орж иж байгаа. Тэгээд энэ одоо банк орны дарга бас танилцуулах бах. Дараагийн санал хураалтаар бол тий санал хураалтаар явах бахаа. За батлуут гүшүүн таны гаргасан саналууд бол байнгын орон дээр хураагдаад дэмжигдэж явцсан. Чуулган дээр санал хураагаагүй орхисон, нээлттэй орхисон та мэдж байгаа тийм. Тэгэхээр одоо бид нар энэ нөхцөл байдал юу болсон бэ гэдгээр сонсох хэрэг зэрэг. За энэ нийтийн хяналтын сонсголттой холбоотой дахиад нэг тогтоол гарах болж байгаа юм. Нийтийн хяналтын сонсголттой холбоотой тогтоол. Тэгэхээр зэрэг энэ бирж хөлд гарсантай холбогдуулан гаргаж байгаа тогтоол энэ хэрэг чинь ихэд маш олон санаа давхцаад ялангуяа манай дөрөв гишүүний гаргасан чин зэрэг гишүүн, та ган үе гишүүн, дамжны юм гишүүний гаргасан саналууд бүгд тэр нийтийн хялтын сонсголт дээр гарсан ард иргэдийн саналтай ингээд давхцаад одоо ер нь гишүүд ард түмнийхөө талд байна ял гэсэн ийм л юм харагдаж байгаа юм л да. Ер нь санд бодлол нэг байна үү тэр харин гишүүд бол одоо төрүүлээд энэ нийтийн хялтын сонсголт дүгнэлт тайлан гарахаас өмнө энэ сандуудаа гаргацсан байшаа учраас энийг дүгнэлт гаргаад энтэй холбогдуулаад төсөл тогтоолын төсөл бишгдэнгүүд энэ дээр давхцаад ирэнгүүд энлүүгөө оруулчихъя гэдээ ингээд явж байгаа. Одоо энэ дээр санал хураана. Санал хураахынхаа өмнө бол бид нар одоо нөө биржийнхаа биржийн хуулийг дагуулж гаргаж байгаа тогтоолын төслийг батлаад эндээсээ байгаа та нарын гаргасан санал дээрээс энэ дээр бас нэг хоёр заалт бид нар бол давхцсан байгаагаа энэ нийтийн хэлтийн сонсголын тогтоол руу оруулчихъя гэдэг ингээд тус тусн санал хураагаад явчих юм. Тэгэхээр бол дөрөнгө шинийн саналыг бол ингээд ерөнхийдөө цөмөөрснөө энд байнгын орон дээр ер нь дэмжихгүй одоо энэ хилцээд эндлгөө орж байгаа гэдэг ойлголцолд хүрээж явчих юм бол бид нар айгүй юм хэлбэр болох гээд байгаа юм аа. Энэ ерөөс таны агуулга тэр чигээрээ орно. Гэхдээ энэ протокол дээр бол гишүүдээс энэ өмнө байнгын орон дээр энэ саналууд гараад ингээд дэмжигдэжсэн гэдэг протоколдо тэмдэглэгдэж явчихна. Тогтоол дээр яг наад агуулгач тэр чигээрээ байгаа. Та нар юугаар хараарай, төслийг хар уншиж гараа. За, Ганибол гүшүү асуултаа асууя.